Өдрийн дүргийа. Тэгэхээр энэ нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн одоо гишүүдийг томилж байгаа энэ асуудалд нэг хариуцлагатай хандах нэг зүйл байгаа юм аа. Тэр яг энэ төрийн бус байгууллагууд тухайн одоо бизнесийн бүлэглэл үйлдвэрчний эвлэл гэдэг ингээд төлөөлөлөө ирүүлсэн учраас би зүгээр хайрцангуу одоо хүмүүстэй тав шалгуураа хариуцлагатай хандсан байх гэж ингэж бодож байна. Энэ дээр нэг асуудлыг бид нар одоо маш анхааралтай цааштай ажиллах ёстой, анхаарах ёстой. Үе үеийн одоо нийгмийн даатгалын санд гарсан нэг том зөрчил. Өнгөрсөн зарим удирдлагын одоо шоронлуу тагтаад байгаа юм бол нийгмийн даатгалын мөнгийг банкнд байршуулахдаа дундаас нь хүүц өгсөн асуудал байхгүй юу? Уг нь бид нар одоо 2003 онд Монгол Улсын төрийн санг байгуулахдаа нийгмийн даатгалын санг төрийн сангийн бүрэлдэхүүн байлгадаг байсан. Тэгээ хожим нь одоо ингээд энэ мөнгийг хүүтэй байлгах ёстой, банкн дээр эргэлдүүлэх ёстой гэж ингэж төрийн сангаас салгаж аваад эцэст нь яадаг болсон гэхээр одоо банкнд банкуудтай хуулдаж тодорхой хүүгийн зөрөөтэй байршуулж энэ эрх мэдэлтэй хүмүүс дундаас нь хүүцөгдөг болсон. Төрийн санд ярьж одоо сүлд хажим бас иймэрхүү асуудал гарсан л байсан. Тухайн үеийн дарга нь одоо бас энэ асуудлаар баригдаад хоригдчихсэн ийм зүйл хүртэл гарч ирсэн. Тийм учраас энэ зүйл дээр одоо та бүхэн маш анхааралтай хандаж ажиллахгүй бол наад нөхдүүд чинь энэ сангуудын мөнгийг одоо банктаа хуулдаж дундаас нь хүү цогтөг юм байгаад байгаа юм. Үржүүлэх нэрээр, өсгөж байгаа нэрээр эрийн үндэсний зөвлөлд томилгож байгаа улсууд бол энэ дээр одоо маш анхааралтай хандаарэ. Энэ мөнгийг хэн нэгэн хүн одоо дунд доосон гүшүүг хэллээ. За хөрлөө